За Хоржилоо. Өмнөговь аймгийн Цогцодын сумын төвт 100 жилийн хойд зориулсан хурдан хязаалангийн уралдаан гарааныхаа цаанаас хөтлөө маргаангүй сайхан эргээд, за энэ нөгөө хүрэн цонх руу Эрдэнэ Батбаатарын цонх руу гэж ялуу. За хүрэн цонх руу гарч ирээд өнгөлсөн доо. За хүрэн цонх руу 3 дээр яваад байгаа. За хүрэн цонх хүрээний номерыг бас хараад авах юм шүү. За 11 номер Эрдэнэ Батбаатарын хурдан цонх хүрээ байна. Өмнөговь аймгийн Цогцодын сумын гэж Эрдэнэ Батбаатарын хурдан цонх хүртээг Пүрэв Тогтохын Ганбаяр байшилгыг тааруулсан хурдан цонх хүрээ энэ голд явж байна. За наагуур яваад байгаа хонгор хүрээний номер 24 юм уу? За 24 номертой хонгор хүрээ. За 240 хэдэн номер юм бол 24 60 байхгүй юм байна. За энэ нөгөө Сусармын од гэрлийн хурдан зээр талзуур энэ голд явж байна да. Вандгаа манлаа унаган тамгатай. За энэ Төмөн өлзийн унаган тамгатай хурдан хуулрыг ороод ирсэн байна да. Дорнод аймгийн харьяат Өмнөговь аймгийн Цогцодын сумын Цэвэл бангийн ган эрдэнэ хурдан хуулраа байна. Сумын баяр наадам нэг төрүүлсэн хурдан хуулраа. Энэ Дорнод аймгийн харьяат Бачлан Төмөн өлзийн унаган тамгатай байх. Өмнөговь аймгийн Мундлаа сумын уугуул. За Монгол улсын алдарт байж Ганбаатарын ариун бэлдийн унаган тамгатай хурдан зээр дээр энэ голд явж байна. За өнгөний хоёр өрөөн дээр очих уу да. За 111 номертой. За 10 номертой зэр дээр наагуур нь гараад ирсэн үү? За 10 номер гэл Өмнөговь аймгийн Цогцодын сумын Сансар мөнхийн хурдан зэр дээр байна. Ланзан номтой зэр дээр аймгийн бүсийн нэг дөрөв нэг харигтай хурдан зэр дээр өнгө аваа гараад ирсэн. За цаагуур нь бол 111 номертой хэр за аман хүзүүн дээр нь гараад ирсэн 111 номертой хэр за Алтан гарагийн бүдэрчийн хурдан хэр Дундговь аймгийн Дэрэн сумын аймгийн алдарт байж шарын өлзийн ажиллагааг тааруулсан Өмнөговь аймгийн Цогцодын сумын гэж Алтан гарагийн бүдэрчийн хурдан хэр гэж байна. Чоймжин номтой хэр мордуулсан. За энэ юм байна. Аман хүзүүн дээр гарч ирсэн байна. За найгуур нь 38 номертой зэр дээр гараад ирсэн. За 38 номер 38 номер. За Өмнөговь аймгийн Цогцодын сумын гойч Чойшлын Бачралын хурдан хүрүүрээ юм байна. Өчигдөр бас Монгол дайгааны уралдаанд говьшингоо төрүүлсэн хурдан алтар дайгаан төрүүлсэн Шанхтараасан Чойшлын Бачралын хурдан хүрүүрээ үзүүр аваад эхэлж байна. Сүхбаатар аймгийн Халзан сумын Цовоогийн мөнх манлай ажиллагааг харуулж байгаа. За наагуур нь Алтан гарагийн бүдэрчийн хурдан хээр цаагуур нь 10 номертой мордсон Өмнөговь аймгийн Цогцодын сумын гойч Сансар мөнхийн хурдан зээр дөрөө яваад байгаа. За 4 5 2 хурдан зээр дөрөөний номерыг нэг хараадахъя. Цагаан авсан тамгатай, нар саран тамгатай зээр дөрөө нөгөө тоогийн хурдан зээр дөрөө мөн үү 55 номертой зээр дөрөө. За 55 номертой Мөнхгэрийн Адиаветрийн хурдан зээр дөрөө гэж байна. Намдгийн хөрлөгийн нарсар мөн үү хөвшүнч араач өөр тамга юм байна. Саран тасгууртай зоосон тамга юм уу хаашийн. За Мөнхгэрийн Адиаветрийн хурдан зээр дөрөө. За дөрөв дээр яваад байгаа нэг номертой нөгөө Эрдэнэ Батбаатарын хурдан зээр дөрөө байна да. Түрүүн соёлынгийн уралдаан зээр дөрөө мөн ч хөдөлж оролцсон да. Өмнөговь аймгийн Цогцодын сумын Эрдэнэ Батбаатарын хурдан хонгор үрээ дөрөв дээр гарч ирсэн. За хонгор үрээ бүрэн Тогтохын Ганбаяр гэж сумын алдарт Өмнөговь аймгийн Цогцодын сумын байж уйж байгаа. За 5 дээр нь 55 номертой Адиа Баатар хурандаагийн хурдан зээр дээр байгаа. Алтан гарагийн бүдэрчийн хурдан хээр өнгөнд гараа явчихсаа. За жаахан үлдээ да. За 38 номертой Чойшлын Бачралын хурдан өрөөр өнгө аваад уралдаад байгаа. За засмал дэлтэй хүрэн үрээ хонгор үрээ хоёр орж ирсэн. За энэ наадлын цонх үрээ чинь бас Эрдэнэ Батбаатарын хурдан цонх үрээ шүү дээ. За 14 номертой хүрэн үрээ Батмөнхийн Тогтохын оюун дээр мөрдсөн Өмнөговь аймгийн Цогцодын сумын ойч Мөнхтөрийн хурдан хүрэн үрээ юм байна. За 144 номер уу. За 144 номертой хүрэн үрээ гараад ирсэн. За 144 номер. За энэ Дундговь аймгийн Дэлгэр цогцсон байж Баяр төрчийн хурдан хүрээр за улсын сайн малчин Баяр төрчин байна да. Бацраг манлай унган тамгатай хурдан хүрүүрээ моржин дээр энэ байх гэж байна. Мөнх сарлын бямс оюусалгыг тааруулж байгаа. Наагуур нь Эрдэнэ Батбаатарын хурдан цонх хүрээр оргишлаа. За мөн сумын алдарт байж Бүрэн нутгийн Ганбаяр оюусалгыг орж цонх хүрээ. За наад талаар гарсан 7 номертой хонгор хүрээ. Өмнөговь аймгийн Хонгор сумын ойж Наранчлууны хонгор хүрээ байна. Дөлтөө хонгон тамгатай хурдан хонгор хүрээг Идэр баяр оюусалгыг тааруулж байгаа. За арын зэр дээр за энэ наагуур яваад байгаа зэр тал зүрээ бол Мандага тодын унган тамгатай хурдан зэр тал зүрээ энэ Тусар од гэрлийн хурдан зэр тал зүрээ байна. Саран тасгууртай жонж тамгатай зэр тал зүрээ араас яваачханд орж ирсэндээ цаагуур 86 номертой зэр дөрөө юу. За 86 номертой зэр Монгол улсын алдарт байж Ганбаатарын ариун болтын хурдан зэр дөрөө цаагуур явж байна. Соёмбон тамгатай зэр дөрөө юм байна. За 133 номер чинь нөө Дашны Инквентийн дээрээс мордож хурдан хуулраа шүү дээ. Энэ мундаг сайхан удамтай халуун гэсэндээ Дашны Инквентийн Тэмүүлэнгийн хурдан хуулраа хатан сүгэн дэмтэй Бандага хатан сүгэн дэмтэй хурдан хуулраа байсан. За энэ хоёр талын өстө мундаг сайхан удамтай адуу юм гэсэндээ. За 104 номертой хээрүүрээ орж ирсэн. За 104 номертой хэрэг Дундговь аймгийн Луусмын Баян халууны хурдан хээр байна да. Энэ Жандун тамгатай хурдан хээр Баян халууны хурдан хээр Монгол улсын тод мундай байж баяр сайхны лог учир уяа солигыг тааруулсан түрүү соёлынгийн уралдаанд хоёр соёлон багтаасан да. За Дашны Инкондийн Тэмүүлэнгийн хурдан хуулрын энэ голд яваад байгаа харагдаж байна. За 30 номертой зээр дөрөв дундуур ороод ирсэн. За 30 номер Дундговь аймгийн Хулцамын сайн мэлгийн дарчингийн хурдан зээр талцуур байна. Өнгөрсөн жил Хулцамын баярна Хулцамын төг 100 жилийн баяр наадамд айргийн ордог зээр дүрээ бараг мөнд байна. Өсгий цагаан зээр дүрээ байсан, чомжин номтой зээр дүрээ. Баярсайханы лаг учир манлай оюуны хээрээ зээр дүрээ оюун гараад ирсэн уралдаж байна. Цаа гурван даш нэмийн инквентийн Тэмүүлэнгийн хурдан хуулбараа байгаа. За 47 ч Ундрах холдын мөнхсгийн хурдан хээрээ номер байгаа харагдаж байна да зүгээр. Энд ямар номертой мордсон юм бол за Шоовонгийн мөнх дүүрэнгийн хурдан хонгор байна. Дундговь аймгийн Эрдэнэ далай сумын Шоовонгийн мөнх дүүрэнгийн хурдан хонгор Дашдоржийн өсгөр байсан тааруулсан энэ голд явж байна. За Дашнэмийн инквентийн Тэмүүлэнгийн хурдан хулур за алдарт хөөхнөө дээд удамд нь орж байгаа гэсэн шүү дээ. За Бүжимбор гэдэг хурдан морины эцэг удам бас орно. Бүжимбортой эцэг нэгтэй гүг тавьсан гэдэг билүү дээ. За тэр цаагаар Сурмын од гэрлийн хурдан зээр тал зүрээ яваад байгаа. Өнгөний таван өрөөн дээр нэг очид Тэмүүлэнгийн хурдан хулур энэ голд явж байгаа. За сайн мэлгийн дарчингийн хурдан зээр дүрээ, Эрдэнэ Бат хурдан цоохор Сурмын од гэрлийн зээр тал зүрээ. За Жандун намхтай өрөөг нь Баян хэлээний хурдан өрөө Дундгай аймгийн Луу сумын байж Монгол улсын тодмож Баярсайханы лаг учрын туслах уяаж Ганбатын Баян хэлээний хурдан хээрээ явж байна. За 5 дээр 10 номертой зээр дүрээ гараад ирсэн. Өмнө аймгийн зогцсон юм байж Сансар мөнхийн хурдан зээр дүрээ 5 дээр болцсон юм байна. За урд талд нь 55 номертой хүрүүрээ яваад байгаа. Энэ Адья Баатар Мөнх хоёрын Адья Баатар орондогийн хурдан зээр дүрээ байна. За саран тусгууртай зоосон домогтой хурдан зээр дүрээ 4 дээр Өмнө аймгийн онцгой байдлын газрын дарга Мөнх хоёрын Адья Баатарын хурдан зээр дүрээ 4 дээр. За өнгөн дээрээ 111 номертой Алтан гарагийн бүдэрчийн хурдан хайрыг Дундговь аймгийн Дэрэн сумын аймгийн алдарт байж Шараагийн өлзийн байж алгыг тааруулж мөрдүүлсэн өнгөн дээр гараад иржээ. Улсын баяр наадамд хурдан буурлаа заргаан соёлон багтан 6 дурдлуулж байсан 2020 оны Дундговь аймгийн баяр наадамд буурлаа заргаан их гол төрүүлгэж байсан өнгөрсөн жил соёлын ойроор олон наадамд дайрагдаж төрүүлгэсэндээ шарын хөлцөө Дундговь аймгийн Дэрэн сумын Шараагийн өлзийн хурдан хайрыг Алтан гарагийн бүдэрчийн хайрыг гэж за ингээд зөв талаараа үзүүр аваад байгаа харагдаж байна. За 38 номертой Өмнө аймгийн Цогцсны сумын Шанх трасын Чойшлын бочрлын хурдан зээр дүрээ цаагуурн дээр дэлтэй зээр дүрээ Шанх трасын бочрлын зээр дүрээ байгаа. За Сүхбаатар аймгийн халзан сумын Цовоогийн мөнх манлай ой солгыг нь тааруулж байгаа. Өнөө зүүн улсын баяр наадмаас айраг авсан, улсын бүсийн уралдаанаас айраг түрүү авсан даанх түрүүлэгч гэсэн байгаа. За Цогцсны сумынхаа төг 100 жилийн өмнө баяр наадамд хурдан даагны уралдаанд татар даагаан дахин түрүүлэгсэн Шанх трасын Бачралын хурдан зээр дүрээ аман үзэн дээр байгаа. За нэг номертой Өмнө аймгийн Цогцсны сумын Эрдэнэ Батбаатарын хурдан хонгороор гараад ирсэн. За соёолонгийн уралдааныг зарлагдаж оролцсон. Өчигдөр одоо daангны уралдаан дээр ч айраг авсан да. За зээр талдсан үрээ дээр цаагуур яваад байгаа нөгөө 38 номертой байдаг лөө. За 55 номертой зээр дээр яваад байгаа. Мөнх хоёрын Адийн хурдан зээр дээр энд яваад байгаа. Тэр цаагуур зээр талдсан үрээний номер чи хэд байлаа. За 10 номертой зээр дүрээ шүү дээ. Энэ сансар мөнхийн хурдан зээр дүрээ 5 дээр. За өнгөн дээрээ ингээд Эрдэнэ Батбаатарын хурдан зээр дүрээ нөнгөлөө гараад ирсэн. Аман хүзүүн дээр нь шараа маамын өлзийгийн үйсэн Алтан гарагийн бүдэрчийн хурдан хээр байгаа. За 3 дээр нь 38 номертой Чойшлын бочрлын хурдан дэлтэй зээр дүрээ гараад ирсэн. Энэ аймгийн бүсийн уралдааны нэг айрагтай түүнийг бон шүү. За 4 дээр нь 55 номертой мордсон Өмнөговь аймгийн Цогцсны сумын уяач Адийн баатарын хурдан зээр дүрээ байгаа. За сансар мөнхийн хурдан зээрлэцүүрээ 6 дээр явж байна. За 7 дээр сансар Эрдэнэ Батбаатарын хурдан цоохор өрөөнд гарч ирлээ. За нэг өрөө нөнгөн дээр нэг өрөө 6 дээр явж байна да. Эрдэнэ Батбаатар уяачийн цоохор өрөө 6 дээр. За 7 дээр Дундговь аймгийн Дэрэн сумын 3 үеийн удам уяач Босор румын хот гэрлийн хурдан зээрлэцүүрээ Монгол улсын гавьяат малчин Сумын сөрөнгийн аягийн унган домогтой хурдан зээр талцүүрээ яваад харагдаж байна. За цоохор өрөөнд 6 дээр зээр дүрээ нөнгөн дээр гараад ирсэн да Эрдэнэ Батбаатар гэдэг байж соёолон зээр дүрээ түрүүн хөтөлж уралдаж байгаа сууцсан да зүрхэн бундан домогтой хурдан зээр дүрээ нэлээд хөтөлж уралдаад үлдсэн. За арын морь дээр нэг жаахан сууж үлдъя. За өнгөний 3 өрөө ба ард нь 2 2-ороо 7 адуу явчлаа да. За Монгол улсын алдарт байж Өвөрхангай аймгийн Уянга сумын яаш Ганбаатарын ариун болтын хурдан зээр дүрээ 8 дээр юм байна. За 9 дээр нь Дашнамын инквентийн хүү Тэмүүлэнгийн хурдан хулраа гарч ирсэн. За саран цууртай чомж номготой чинь нөгөө сайн мэлгэн дарчингийн хурдан зээр тал зүрээ шүү дээ. За цаагуур нь хонгор өрөөний тамгчийн хариу юм бол 10 хэдэн 15. За хонгор өрөөний номерыг нэг харчээ. За 16 номертой хонгор одоо Өмнө аймгийн 77 сумын байж Бойцон хүүгийн хонгор халзан гэдэг адуу юм байна. Нар саран домогтой нөгөө намдгийн хөрлөгийн домогтой хонгор халзан үрээ чи энэ юм байж тээ. Аймгийн алдарт Батмөнхийн тогтохын ажиллагааг тааруулж байгаа. За урд талд нь 14 номертой хөрүүрээ Өмнө аймгийн зохицсон сумын байж Батмөнхийн тогтохын үес аймгийн алдарт байж Мөнхтөрийн хурдан хөрүүрээ байгаа. Ширээтэй саран домогтой хөрүүрээ Батмөнхийн тогтохын үеийн хоёр өрөөний дунд явчлаа да. За хонгор өрөө хөрүүрээ хоёр нь явчлаа. Мөнхтөрийн хурдан хөрүүрээ. За Бойцон хүүгийн хонгор өрөө гэдэг хуулингийн Батмөнхийн тогтох үйсэн. За түрүү соёолонгийн уралдаанд мөн хоёр соёолон багтаасан шүү дээ. Батмөнхийн тогтох үеэж. За нэг үйсэн соёолон зургаалаад. За араас цагаан усан домогтой хонгор гарсан 47 номертой Шоунгийн мөнх дөрөнгийн хурдан хонгор гарч ирж байна. За энэ ноднин бараг Дундговь аймгийн Дэлгэр хангай сумын туг 100 жилийн өмнө наадамд айрагдсан хонгор мөнд байна. 47 номертой хонгор. За ард нь 7 номертой хонгор, Өмнө аймгийн Хонгор сумын ож наран чөлөөний хонгор байна. Дөлтэй өнгийн тамгатай. За 85 номертой халиу өрөөчийг араас орж ирсэн адуу байна шүү. За 85 номертой халиур Өмнө аймгийн Цогцсын сумын өөж мөнх түвшингийн төгөлдрийн хээр алтар байна. Гамболдын ариун бол алдарт ой шулгыг нь тааруулж байгаа. За бор халиун чихэр халтар гэхэр дуу. За энэ Дашнимын инквенди вэн дээр сумарцсан хурдан загалар байна. Аранга аймгийн Чулууц сумын өөж Цог Бадрахын ариун болдын хурдан бор байна. Монгол улсын тод манлай өөж гавьяат малчин сумын сэрэнгийн гавьяагийн шинэ хөрөнгө гэдэг азарганых нь төл байх ёстой. Өнөө жил Аранга аймгийн Чулууц сумын баяр наадам 6 лаа Луус сумын ойд дайрагдаад, Төв аймгийн Бүрэн сумын ойд дайрагдаад, Цогцоцын сумын ойд одоо дөрөв хуралдаанаа хийж байгаа хурдан загалар байна гараад ирсэн байна. За Төв аймгийн Бүрэн сумын түүхт ойд 5 дурдлаа, Луус сумын ойд 3 дурдалсан хурдан загалар байна. За эхний 4 11 15 16 дээр явж байгаа хээр. За 16 дээр нөгөө Монгол улсын тод манлайж баяр сайхны лаг учрын үйсэн Ганбатын Баян халиуны хурдан хээр байна. За наран цэцгийн алдар жаргалын хурдан алаг үрээ нараас орж ирж байна. Завхан аймгийн цагаан хайрхан сумын байж Лавгийн амарснагийн хурдан борлог үрээ хойноос орж ирж байна. Ланз намгатай борлог үрээ. За энэ ч одоо ямар лого бенз шиг тамгатай одоо байна да. 97 номертой хурдан зээр талцсан удаа хойноос орж ирж байна. За Өмнө аймгийн Цогцын сумын хойч Нацагдарчийн хурдан зээр талцсан үрээ байна. Цаагуур нь 24 номертой хонгор үрээ орж ирсэн. Дундгой аймгийн Дэрэн сумын хойч. За өөрийнх нь унган тамга байх шиг байна шүү. Дангад тамгатай. Тосор румын од гэрлийн хурдан хонгор үрээ байна. Аймгийн алдар Тосор румын од гэрлийн хурдан хонгор үрээ. За 97 номертой зээр талцсан үрээ наан яваад байгаа энэ Гацагдарчийн хурдан зээр дээр Өмнө аймгийн Цогцын сумын хойч. За алдар жаргалын хурдан борлог үрээтэй урагшаа явчих уу да. За наран цэцгийн алдар жаргал 90 адаг бас тарган тавьж байгаа яаж байна шүү. За өчигдөр бар халдсан бас л ихэд тарган борлоод байгаа харагдаж байсан. За Өмнө аймгийн Цогцсын сумын аймгийн алдарт байж Монгол улсын алдарт байж наран цэцгийн алдар жаргалын байсан Увс аймгийн Завхан аймгийн цагаан хайрхан сумын байж Лавгийн амарснагийн хурдан борлог үрээ энэ хэдэн хүрээний дунд дээр 17 дээр л явж байгаа шиг байна да хурдан борлог үрээ. За ард нь Сэрмийн од гэрлийн хурдан онгор руу яваад байгаа. За нэмэх 27 градусын халуун дээр уралдаж байна да. За арга байхгүй л одоо уяа сайтай одоо уралдахаар өдөр байна. За 7 номертой хонгор Өмнө аймгийн хаангар сумын байж наран чулууны хурдан хонгор Идэр хоёр хөөч болгог нь харуулж байгаа энэ мурдсан харагдаж байна. Өнгөн номхтой хурдан хонгор галтай өнгөн номхтой хурдан хонгор бол Өмнө аймгийн хаангар сумын хойч наран чулууны хурдан хонгор байна. За энэ Аранга аймгийн Чулууц сумын хойч Цог Бадрахын ариун болдын хурдан бор Монгол улсын гавьяат малчин Сумьяа сүрэнгийн ган хаягийн унган номхтой хурдан загалар байна. Шинэ хөрөнгө гэдэг азарганых нь төл юм гэсэн шүү энэ хурдан загалар. За загалар ч харин дажгүй яваачихсан байх чинь. За бас нэгэн мандгай унган тамгатай хурдан зэр тал зүрээ Сумьяа од гэрлийн хурдан зэр тал зүрээ Сумьяа сүрэнгийн ган хаягийн унган тамгатай хоёр үрээ ингээд загалан зөрөөд өнгөрлөөд урагшаа. За загал үрээ гурван сумын ойд уралдаад нэг сумынд нь зургаалаад хоёр сумынх нь тэгшээд харагдчихаа. Цогцсын сумын дүг 100 жилийн баяр наадамд бас өнгөний хэдэн мөрийг их бол алдчихлаа да, тэгээ яад юм бол доо. За 85 номертой хээр алтар үрээ. За бор халиун гिचгээр зүстэй юм да зүгээр. Монгол улсын алдарт Ганбаатарын ариун болдын Өмнө аймгийн Цогцсын сумын хойч мөнх түвшингийн төгөлдрийн хурдан алтар үрээ. Энэ соёмбон тамга мөн Ганбаатарын ариун болдын өөрийнх нь унган тамга байх нэ. За урд талд нь сайн бэлгийн дарчингийн хурдан зээр талцсан үрээ байна. Цаад талаар нь Шовонгийн мөнх дүүрэнгийн хурдан хонгор үрээ явжлаа. Дундгой аймгийн Эрдэнэ сумын Шовонгийн мөнх дүүрэнгийн хурдан хонгор үрээг Дашдэрчийн өсгөр ажиллагааг нь тааруулж байгаа. За Шовонгийн мөнх дүүрэн, Шовонгийн инх дүүрэн гээд ихэр хоёр залуу байдаг Дундгой аймгийн Эрдэнэ сумаас хуйлал ер нь мордон сүүлийн жилүүд тун хурдан байгаа та. Өнгөрсөн жил Дундгой аймгийн Дэлгэр хангай сумын түүх 100 жилийн за Дэлгэр Эрдэнэ сумынхаа түүх 100 жилээ гээд хоёр том ойд хуйланд нэг сайн наадсан. За 16 номертой хонгор үрээ Өмнө аймгийн 77 сумын байж Бойцон хүүгийн урд хонгор алзан үрээ нар саран домогтой хонгор алзан үрээг аймгийн алдарт байж Батмөнхийн тогтохын ажиллагааг нь тааруулсан. Намдын хөрлөгийн нар саран тамга мөн байна. Хонгор алзан үрээний зөвдлийн гуян дээр байгаа. Батмөнхийн тогтохын байж 10 дээр явж байгаа хонгор алзан үрээ. За 9 дээр нь 14 номертой Өмнө аймгийн Цогцсын сумын байж мөн Батмөнхийн тогтохын байна дээрээс мордсон Мөнхтрийн хурдан үрүүрээ байна. Ширээтэй саран тамгатай хурдан үрүүрээ. За урд талд Төв аймгийн Бүрэн сумын Дашнимын инквэндийн Тэмүүлэнгийн хурдан хулраа байна. За Дашнимын инквэндийн дундгуу Тэмүүлэнгийн хурдан хулраа. За өвөө аавынх нь унган надад байна да. Монгол улсын манлай байж гол манлай сумын эсрэг ган хаягийн унган тамгатай. За урд талд нь Монгол улсын алдарт байж Ганбаатарын ариун болдын хурдан зайрд байна. Алдарт Шандас Юмбу халиун гэдэг хоёр азаргыг улсын бүсийн уралдаанд одоо олон удаа хайрагдуулсан. Цэцэн сумын төг 100 жилийн өмнө наадамд хурдан ногоон халтар мараа хайрагдуулсан. Ганбаатарын ариун болдын хурдан зайрд урд талд нь Эрдэнэ Батбаатарын хурдан зоогоор гараад ирсэн. 11 номертой мөрдсөн Эрдэнэ Батбаатарын хурдан зоогоор Монгол Б өсгөн тамгатай Битүү зоогоор Өмнө аймгийн Цогцсын сумын алдарт байж бүрүү тогтохын гамбар ажиллагааг тааруулсан. За 7 4. За урдлын гурван өрөөнд дээр очъё. Ганбаатарын ариун болдын хурдан зайрд цонх өрөөний наад талаар нь зөрөөд урд нь гарсан. За 10 номертой Өмнө аймгийн Цогцсын сумын алдарт байж аймгийн алдарт байж Сансар мөнхийн хурдан зайр тал зөөрэй байна. Өнгөний 3 дээр явуулсан урдан алзуураа 5 руу ороод ирсэн юм байна. За 55 номертой Адьябаатар орондагийн хурдан зайр тал зөөрэй явахаа. За Өмнө аймгийн Цогцсын сумын аймгийн алдарт байж Мөнх Адьябаатарын хурдан зайр дүрээ. Энэ хоёр наадам тун одтой сайхан наадаж байгаа да. Хурлын хайр заргаа аман үзүүлсэн. Сонгуул дааганы уралдаанд хоёр зээр даг багтаачихсан юм шүү дээ. Мөнхгэрийн Адиабаатар зээр дөрөв одоо айр турлаад байгаа харагдаж байна. За аймгийн чин Адуучин Нордоржийн Мөнхгэрийн хүү Адиабаатарын зээр дөрөв дөрөв дээр байгаа. За Алтангаргийн модорчин хурдан хээр гэдэг чинь эхний хэдээ гараа явсандаа Шанхтрасын Бачиргалын хурдан зээр дөрөв байх хэвээр. Гурван өрөө нэлээд холгон салсан. Гурван өрөөний хооронд бас нэг арын мордоос нэг 500 шахуу метрийн зайтай гараа явчихсан шүү. За Алтангаргийн модорчин хээр хүрээнд 3 дээр юм байна. За Шанхтрасын Бачиргалын хурдан зээр дүрээ аман хүзүүн дээр өнгөн дээр нь өмнө аймгийн зогссон юм Эрдэнэ Батбаатарын хурдан зээр онгор хүрээ гараад ирсэн. Бүрүү тогтохын гомоор ойлгон даруулж байгаа соёолонгийн уралдаанд хурдан зээр дүрээ их хөтөлж уралдаад хойшоо болцсон доо. Хонгор хүрээ хүүгч шухраа хөдөлгөөд арын хоёрыг нь хүргэхгүй хөдөлгөөд байна. За ингэж ирж чахдаг харин юу бол доо үзүүр дээр онгоцны буудлын хажуугаар өнгөрөөд бас уралдаан гарна шүү дээ. За өнгөн дээр өмнө аймгийн зогссон юм байж Эрдэнэ Батбаатарын хурдан хонгор хүрээ байна. За аймгийн алдарт байж Гантөмөрийн гончгийн хадан байх ёстой даа энэ Эрдэнэ Батбаатар гэж хоёр өдрийн тун сайн зарлагдаж уралдаад байсан. Дөрөв соёолон зээр дөрөв мөн хөтөлж уралдаад хойшилсон доо. Бундан намхтай хурдан зээр дөрөв. За аман хүзүүн дээр нь 38 номертой өнөө жилийн Говьшинхын даншиг их наадмын хурдан дааганы түрүү хүний эзэн Чойжлын Бачиргалын хурдан зээр дөрөв гарч ирсэн. 38 номертой саран тусгууртай хас тамгатай хурдан хөрөөрэй Сүхбаатар аймгийн халзан сумын аймгийн алдарт байж Цовоогийн мөнх унлаа сулгыг даруулсан хурдан зээр дөрөв аман хүзүүн дээр байгаа. За айргийн гурав дээр нь Дундговь аймгийн Дэрэн сумын үеж Шараагийн өлзийгийн үйс урд Алтангаргийн бүдэрчийн хурдан хээр рүү явж байгаа. За 1 номер 111 номер гэсэн хоёр номер хоорондоо уралдаад байна өнөөдөр чинь Чойндон домогтой хурдан хээр рүү. За арын мөрд нэг иймэрхүү хол үлджээ. За 3 өрөө юм бол за 3 өрөөр хоорондоо уралдах юм байна да. Үзүүр дээр гоё уралдаан гаргах байхаа. За 4 5 өрөөнүүд чинь харин бөөн явах юм байна да. Ард бол 6 өрөө бөөн юм байна. 6 өрөөний хооронд бол энэ гал гарсан уралдаан болно доо. Энд Адиабаатар хурандаагийн хурдан зээр дөрөв явж байгаа. За сансар мөнхийн хурдан зээр дөрөв өмнө аймгийн зогцсон замын хоёр уяа чи хоёр руу яваад байгаа. За Батмөнхийн тогтхой байсан нэг бойцон хүүгийн хонгор аль зүрээ чинь голд явж байна. Дашны гүндийн Тэмүүлэнгийн хул руу харагдаж байна. За энэ хэд өрөөний өнгөн дээр Адиабаатар хурандаагийн хурдан хүрүүрээ байна. Ард нь сансар мөнхийн хурдан зээр дүрээ. Түүний ард Монгол улсын алдарт байж Ганбаатарын Ариунболдын хурдан хүрүүрээ байраараа 6 дээр гэсэн үг шүү. 7 дээр Дашнамын гүндийн хүү Тэмүүлэнгийн хурдан хүрүүрээ 8 дээр урж ирж байгаа Батмөнхийн тогтхын уяаны хурдан хүрүүрээ байгаа. Мөнх аймгийн алдарт байж Мөнхтөрийн хурдан хүрүүрээ байна. За түүний ард мөн Батмөнхийн тогтхын уяан дээрээс мордсон Бойцон хүүгийн хурдан хонгор халз зүрээ Намгийн өрлөгийн нар саран домогтой хурдан хонгор халз зүрээ. За жаахан үлдвэл Эрдэнэ Батбаатарын цонх хүрээнд хүрэх. За одоо хүрэхгүй юм байна. За урагшлаа. Гурван үрээ хол салчихсан. За 9 дээр явж байгаа нь Бойцон хүүгийн хонгор халз зүрээ. За 8 дээр нь мөн Батмөнхийн тогтхын уясан Мөнхтөрийн хурдан хүрүүрээ явж байгаа. За түүний өмнө Дашнамын гүндийн хүү Тэмүүлэнгийн хурдан хул үрээ. За Монгол улсын алдарт байж Ганбаатарын Ариунболдын уяны хурдан зээр дөрөө явж байгаа. За зээр дөрөө өөрийнх нь нэр дээр мордсон байсан байхаа. 80 хэдэн номертой юм да. За Ганбаатарын Ариунболдын хурдан зээр дөрөө. За мөнх түвшингийн төгөлдрийн за Ганбаатарын Ариунболдын нэр дээр мордсон юм байна. Зээр дөрөө. За сансар мөнхийн хурдан зээр дөрөө. За айргийн дөрөв дээр бол аймгийн алдарт байж Мөнхгэрийн Адиабаатарын хурдан хүрүүрээ явж байгаа. За урагшилъя. 4-5-ын уралдаанд ширүүхэн уралдаан болох юм байна да үзүүр дээрээ. За өнгөний 3 өрөө чи онгоцны буудлын зүүн хөдөлгөөр ташаад гарчиж байгаа харагдаж байна шүү. За нэг 800 метрийн зай бол бий шүү. За километр гэхэд бол арай олдох уг. 800 шахуу метрийн хол зайтай салаа явчихлаа. За өнөөдрийн манай шууд дамжуулалт ивент гэхээр отог хүрээнд отог майхан ажиллаж байгаа. За цагаан хайрхныхаа зөвтөл ингээд мордын түрүүч орж ирлээ. Онгоцны буудлын зүүн дээр ороод ирэхэд бол ер нь тэгээд өнгөний мордын байр ер нь тодорхой болдог. За түрүүн бол соёолонгийн уралдааны үзүүр уралдаан тун шимтэй уралдаан болсон. Азарганы уралдаан өглөө тун шимтэй болсон да. Өнөөдөр бас гурван өрөөний хооронд бас тун сайхан шимтэй уралдаан болно. Эрдэнэ Батбаатарын хурдан зээр дөрөө өнгөлөөд байгаа шүү дээ. Алтангаргийн бүдэрчийн хээр 3 дээр болоод нөгөө хоёроос нь жаахан үлдчихсэн юм байна да. Шанхтрасын Бачиргалын хурдан хүрүүрээ Эрдэнэ Батбаатарын ухаан хонгор хүрээ хоёр ингээд өнгөлөөд байгаа харагдаж байна. Өмнө аймгийн цогцсны сумаас ер нь түрүү авах нь тодорхой болж байна да. Алтангаргийн бүдэрчийн хээр чи шилгээж байгаа харагдах юм да. Дундгой аймгийн дэрэн сумын алдарт шараагийн өлзийн сулыг нь даруулж байгаа. За харин жаахан салааж явах чинь ялгалтын хашааны хажуугаар орж жаахан үлдчихлээ. За өнгөн дээр Өмнө аймгийн цогцсны сумын байж Эрдэнэ Батбаатарын ухаан хонгор хүрээг Бүрүв тогтохын гамбайр сулыг нь харуулж байгаа сумын алдарт байж бүрэн тогтохын гамбайр сулыг харуулсан өнгөн дээр гараад ирсэн. Аман хүзүүн дээр Шанхтрасын Бачиргалын хурдан зээр дүрэг Сүхбаатар аймгийн халзан сумын Цовоогийн мөнх манлай сулыг нь харуулж байгаа. За хүүхэд цаагуур зээр дүрэг давираад хоёр талаараа шувхраад хөдлөгсөн. За харин нэг жаахан очин муутай болчихсон юм бол одоо үзүүрийн ухаан хонгор хүрээ чинь. За зээр дүрээ араас нь төөлөөд байгаа харагдаж байх юм да. Шанхтрасын Бачиргалын хурдан зээр дүрээ. За төөсөөр яваа зайгаа ер нь ойртуулаад нэг мөрний зайтай болгоод ойртуулаад ирсэн шүү. За хөндлөн зам гаргаад одоо нэг 300 м шахуу яваад за нэг 500 м явбал барайны хөл рүү өгсөн гэсэн үг. За, Өмнөговь аймгийн Цогцыг сумын түүх 100 жилийн өмнө баяр наадмын хурдан хязаалангийн уралдаанд 41 алтан дурт уралдаж байгаа. Энэ удаагийн баяр наадмын хамгийн олон тоотой уралдаж байгаанаас бол хязаалангийн уралдаан байгаа. За, хязаалангийн уралдааны өнгөн дээр нь за ухаан хонгорыг дахиад хөдлөгцөө. Эрдэнэ Батбаатарын ухаан хонгорыг олон тэсэлж байл да, үзүүр дээрээ яадаг юм бол доо. За, хоёр талаар нь нуугш ухраа хөдлөгсөө. Зээр дүрэг цаагуур нь дахиад хөөлүүлээд ахиулсан. За, Өмнөговь аймгийн Цогцын сумын байж Эрдэнэ Батбаатарын ухаан хонгор өнгөн дээр байгаа, аман үзүүн дээр Өмнөговь аймгийн Цогцын сумын байж Чойжлын Бачаргалын хурдан зээр дүрээ байгаа. Хоёр өрөө за морин зээр дүрээнийхэн хөл жаахан сулран маягтай болоод нөөцтэй адуу юм байна. Ямар ч байсан арынхаа зээр дүрээнд гүйцэгдэхгүй юм шиг байна. Ингээд Өмнөговь аймгийн Цогцын сумын түүх 100 жилийн өмнө баяр наадмын хязаалангийн уралдаанд 41 алтан дурт уралдаад за жаахан суларсан азарган зээр дүрээ араас нь нөмөрлөөдөө. За, Эрдэнэ Батбаатарын ухаан хонгорыг дахиад хувгал хоёр талаар нь гуйдаа ахиулсан. За, зурхай дээрээ дайрах үед за өнгөн дээр Эрдэнэ Батбаатарын хурдан ухаан хонгор руу гараад ирсэн. За, Эрдэнэ Батбаатарын ухаан хонгор түр бүрүү нутгийн Ганбаяр үйсэн. За, аман хүзүүнд Шанхатрасын Бачаргалын хурдан зээр дүрээ аман хүзүүдэж байна. Сүхбаатар аймгийн Халзан сумын Цовоогийн мөнгө манлай уяас ойлгон тааруулсан. За, Алтангаргийн Бодоржийн хурдан хээр үрээг Дундговь аймгийн Дэрэн сумын байж Шараагийн Өлзийн ажиллагааг тааруулж айргийн 3 уралдаж байна. За, 111 номертой мордсон Алтангаргийн Бүдэржийн хурдан хээр айргийн 3 уралдаж байна. За, дөрөв дээр бужигнаад орж ирдэг зээр дүрээ чи юу лээ? За, Эди хотор хурандаагийн хурдан зээр дүрээ юу? За, тийм байна. Мөнх Эди хотын хурдан зээр дүрээ 55 номертой мордоод айргийн дөрөвт орж байна. За, жаахан зай байсан бол урагшлах хатаа байсан байна да хурдан зээр дүрээ чинь. За, Эди хотор хурандаа дөрөв дэх айргаа авч байна. За, Дашны Инхэндийн хүү Тэмүүлэнгийн хурдан хул үрээ голдон. За, Бойцон хүүгийн хонгор халзан үрээ. За, 5 хүрүү үрээ чинь Мөнхтөрийн хурдан үрээ тавлчлаа. За, Тэмүүлэнгийн хул үрээ зургаалчлаа Дашны Инхэндийн хүү. За, Бойцон хүүгийн хонгор халзан үрээ 7-оор орж байна. За, 8 Монгол улсын алдарт ээж Ганбаатарын ариун болдын хурдан зээр дүрээ 8-аар орлоо. За, баярлалаа. Цэцээ сайхан надлаа. Хөрвж байгальдуудад баярлалаа. Эрдэнэ Батбаатар тийм ээ. За, ухаан үрээ ямар удамтай байна? Энэ сая юунд уралдаад улсад 12 олсон. Тэр дахиж уралдаагүй тийм. За, түрүүн соёлынгийн уралдаан зээр дүрээ бас хөдөлж уралдаад байгаа шиг байлаа тийм ээ. Тэр говь шатал. За, говь шунхар хэдээр орсон одоо? Тэр 12 бас говь шатал. Аа, зөв. За, өөр өөр нь уралдаа хийсэн үү? Үгүй. За, баярлалаа. За, аман хүзүүний зээр дүрээ Шанхатраасан Бачаргалаас ирээ авъя. Бачаргал нааш. За, Шанхатраасан Бачаргал гэдэг байж даах дөрвөлгээд хязаалаа харагдуулж байна. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, ямар удамтай адуу зээр дүрээ? Энэ таасан мөн. Дорн таасан мөн. Дорнодын Сэлэнгэ сайхны галтын унгаа. Одоо. Аа. Яаж уралдаж байгаа адуу ер нь? Сая энэ хоёр дахь уралдаан сая говь шанхад амуу үзүүдэд. Амуу үзүүдэд. Дахиад энэ дээр амуу үзүүч. Уяа солигоо маань Сүхбаатар аймгийн Халзан сумын уга Цавуугийн мөнх малай дүү маань тааруулж Сүхбаатарын баруун уртын цуграа дүү унж сайхан уралдлаа. Говь шанхад түрүүлгэснээ түрүүлгээ амуу үзүүлсэн амуу үзүүлж байгаа юм байна. За, бараг л тэглээ. За, баярлалаа. Тэгээд нийт наадамчин олондоо баяр наадмын мэндийг хүргэе сайхан наадахын ерөөлийг зөвшөөлье. За, баярлалаа. За, Алтан гарагийн бүд тэр чи гэдэг айргийн 3 уралдсан. Яраа авчи, бүдэрч. За, Алтан гарагийн бүдэрч 10 жилийн өмнө даван дээр одоо морь цоллож байсан тэгээд. Заалаа. Аав. Тав Авна. За, баяр хүргэе үзэгчид өөрийгөө сайхан танилцуулаад. За, намайг Алтан гарагийн Бүдэрч гэдгээ Өмнөговь аймгийн Цогцодзон сумын иргэн юм байна. За, хээр хүрээнийхээ удам мөчлөг. За, хээр хүрээ бол Дундговь аймгийн Дэрэн сумын харьяат Өлзийхээ унгаа. Шараагийн Өлзий. Тэ, Шараагийн Өлзий гэдэг хүний унгаа адуу байгаа маа. Өнгөрсөн жил бас Дундговийн Дэрэн сумд очиж бас адуугаа оторлж авах ахуйтыг сайхан адууны элчээр танилцаж өнөөдөр манай түгт маань бас хүрэлцэн ирж энэ хээр хүрээ бас миний нэр дээр тавьж хайрын гот уралдсан. Өглөө зээр зэр бас нэр дээр ч мордсон байв. Зээр зэр 13 болцсон. Зээр зэр сайхан. Манай Балган гэж тэгээ бид нар бас хамт оюутан цагийн найз. Найзын маань бас сайхан зээр зэр. Түгт маань сайхан ирж найз маань нэр дээрээ давхиулсанд бол туйл их баяртай байна. Танай бас сан толонд бас баяр хүргэе. Нутгийнхаа 100 жил одоо 100 жилийг тэмдэглэж байгаа баялаг эрдэсэнд үлдсэн Баяншинхай уулын баруухан хойд сүх дээр цагаан харихныхаа энэ тахилгатай сайхан уул усны маань энэ нутаг одоо түвшиж морьд дайрагдсанд бол туйл их баяртай. Анхныхаа бүр энэ одоо хүний амьдрал анхныхаа айргийг амслаа. Талын Монгол телевизийн хамт олонд баяр наадмын мэнд дэвшүүлээ та бүхэнд бас ажлын амжилт хүсье. За баярлалаа. За Гэсэр гэлэнгийн хөшөөнийхөө доороос яриа өгсөн байна. За Эдиябаатар урандаагийн дөрөв дэх айраг. За тэглээ. За зэр төрөөнийхөө удам. За зэр төрөө Дорногов аймгийн Замын өөд сумын харьяат Бүдий Отгонсэлэнг гэж Монгол улсын алдарт авъяач найзын маань үрээ байгаа. Түмэн нэг саарл морины эзэн. Тий, түмэн нэг саарл морины эзэн. Унага багт нь одоо бид эд дээр ирсэн. Однин энержи ресурсын наадамд аригдсан. Энэ жил тэгээд ер нь сумынхаа ойд зорж бэлдэж байгаа сайхан орлоо. Тэгээд Их Шанхай нутгийнхаа ард түмэнд одоо баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье. Үзүүр дээр сайхан задарч ярь. Аа тэглээ бас жоохон хаширлаад даруулаад байсан. Тэгээд аргагүй бас хурдан байна. Сайхан байна. Баярлалаа. Гуяа солигыг нь Монгол улсын алдарт уяач Дундгой аймгийн Өлзийт сумын харьяат Дэмжиг зоодол Эрдэнэ булган найз маань уяж хурдлууллаа. Тэгээ гал хамт олондоо баярлалаа гэдгээ илэрхийлж байна. За баярлалаа. За баярлалаа. За тогтох уяачийн энэ дээрээс Мөнхтрийн ордон хөрүүрээ гэж яригдсан байгаа. За хөрөөрөөнийхөө удам мөчлөг. За хөрөөрөө манай өөрийн унаган үрээ байгаа маа. Мөнхтөр ах өөрийнх нь унаган үрээ. Энэ сумынхаа удам өгшөл нь энэ эцэг нь дугараа тадын нэг унаган тавьтаа хэрэгтэй. Эх нь яг өөрөө манай борын төл ээжтэй. Хуучин хурдан морын. Хуучин хурдан морын тий төл ээжтэй. Энэ жил хүрмний бүс зур галаад тэгээ дараагийнхаа оролдооныг энэ тэгээд нутгийнхаа сайхан харигдлаа. Баяртай байна да. Танай оюун хонгорол зур долоогоор очив. Тэглээ хонгорол зур долоогоор очлоо. Хөрөөрөө тавлаа. Нийт одоо төрөлх нутгийнхаа 100 жилийн тэмдэглэж байгаа нийт төрөлх нутгийнхаа ард түмэнд энэ баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье. Та бүхэн минь сайхан надраа. За баярлалаа. За Өмнөговь аймгийн Цогцосны сумын төвт 100 жилийн баяр наадмын хурдан хязаалангийн уралдаан 41 урдуурай. Энэ баяр наадмын одоо хамгийн олон тоотой буюу 41 тоотой мордож Өмнөговь аймгийн Цогцосны сумын Эрдэнэ Батбаатарын урдан Ухааврай түрүү мөгнөө болж байна. За ам үзүүнд нь Шанхатарасын Батжаргалын урдан Зээр дүрээ урдаллаа. За айргийн гурдлаар Алтан гарагийн бүдэрч урдан эрэг Дундговь аймгийн Дэрэн сумын Шаргаа маамын Өлзий ойзлогын тааруулж 3 хурдлуулсан. За дөрөвт Мөнх Баярын Эдиябаатар хурандаагийн урдан Зээр дүрээ орлоо. За айргийн таваар Батмөнхийн тогтхой уйс аймгийн алдарт биш Мөнхтөрийн урдан хүрүүрээ орлоо. Сайн сайн байна уу? Сайхан наадж байна. Сайхан наадж байна уу? За ажил өндөр байна уу? Өндөр байна, өндөр байна. За энд байгаа юм уу? Энд байна уу? Хамт байгаад. За. Бүрэн ирэхэд бүх Монгол улсын алдар гавьяаны хошой одонд Өмнөговь аймгийн Цогцосны сум байгуулагдсаны 100 жилийн ойн их баяр цэнгэл наадмын хязаалан насны хурдуудын түр магнайргуудыг цолловол Өмнөговь аймгийн Цогцосны сумын Батбаатарын хонгор Өмнөговь аймгийн Цогцосны сумын Батжаргалын хүрэн Өмнөговь аймгийн Цогцосны сумын Бүд доржийн хээр Өмнөговь аймгийн Цогцосны сумын аймгийн алдарт уяач Адъябаатарын зээр Өмнөговь аймгийн Цогцосны сумын аймгийн алдарт уяач Мөнхтөрийн хүрэн эдгээр хурдан хөлгүүдийн эрэмгий шинжийг хэлбэл данди янсан бурхны тарин хүчинд хурдалдаг. Даян түмэн эхүүдийн удам хойчийг залгамжилсан Дунгөрээ хамартай. Яагаад юм залталж байгаа? Байван цагаан шүдтэй бэлгүүн зөөлөн хошуутай Үзэг зөмбөн чигтээ үзэсгэлэн содон галбиртай үлгэрт гардаг домгийн үлэмжийн Батарей байгаа мó? Өгшөөд гардан хувцастай онгон төрмөс содон уяасаа горхороо үзэс содон гайхагдсан удамд хурдан буянгуудаа. За, түрүүнд яригдсан хязгаарлалт насны морьдын бай шагналыг Цогцолзын сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Доржсүрэн, Цогцолзын сумын засаг дарга Бацмаа, Эрдэс таван толгой компани худалдан авах ажиллагааны газрын дарга Цэрэнсамбуу, Цогцолзын сумын онцгой байдлын хэлтсийн дарга Хошууч Төгөлдөр, Фирст багийн засаг дарга Энхцэцэг нар тус тус гардууллаа. За, хязгаарлалт насны морьдын цолыг 9 настай Сандаг очир дуудсан байна. За, тэгэхээр Цогцолзын сум бас 100 жилийн ажлын хүрээндээ хурдан морины цолыг дуудах, бүхийн цол дуудах сургалтыг явуулсан. Энэ сургалтын хүрээнд одоо гайхамшигтай сайхан цоллож байгаа Сандаг очиртоо бас баяр хүргэе. За, хурдан хязгаарлангийн түрүү магнаад Өмнөговь аймгийн Цогцолзын сумын Эрдэнэгийн Батбаатарын хонгор Өмнөговь аймгийн түрүү магнаад Өмнөговь аймгийн Цогцолзын сумын Чойдлын Бат жаргалын хүрэн аман хүзүүн Өмнөговь аймгийн Цогцолзын сумын харьяат Алтангаргийн Бүдоржийн хээр аймгийн 3 Өмнөговь аймгийн Цогцолзын сумын харьяат аймгийн алдарт туяач Мөнхбаярын Адиабаатарын зээр аймгийн 4 Өмнөговь аймгийн Цогцолзын сумын харьяат аймгийн алдарт туяач Мөнхтөрийн хүрэн аймгийн 5 тус тус хурдалжээ. Эртний их түүхтэй их Шархай нутгийнхаа Цогцолзын сумын 100 жилийн ойд аймаг түрүүнд хязгаарлан насны морьдоо оролцуулсан нийт туяачдаа баяр хүргэе..